За, орон суучлалтын сайд Батсүр сайд нэмж хариулъя. За, Бадамсран гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр аливаа зүйлийн үнэл эрэлт нийлүүлэлтэй холбоотой. Тийм болохоор үн бууруулгыг бол нийлүүлэлтийг нэмэгдүүлэх арга хэмжээг нэгдүгээрт авах хэрэгтэй. За, бидний хувьд бол их үсвэрээ ипотекийн зээлийн их үсвэрийг энэ жил хоёр дахин илүү нэмэгдүүлж байгаа. Тийм учраас одоо бас үнийг бол доктортой барих боломжтой. Дээр нь одоо төрөөсөө орон сууц төрөөслөх замаар эзэмших, төрөөслөх. За, дээр нь одоо стандартын шаардлага ангасан амьны орон сууцанд ипотекийн зээл олох энэ одоо зүйлийг эрх зүйн орчныг бүрдүүлэхээр одоо ярьж байна. За, мөн одоо та газрын асуудал ярьж байна. За, газрыг бол бас орон нутгад зөв менежментээр зөв олгох юм бол одоо орон сууцны үнэнд бол нөлөөлөхгүй байх боломжтой. За, орон За, улсын хурлын гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа.